Сайн уу YouTube? Цастай, бороотой, хаврын өдрийн мэндийг хүргэе. Гадаа маш их эмо хөдөлгсөн өдөр байна. Бүрхэг тэнгэрээс цасан ширхэг будраад, төдөлгүй бороо олоод, ингээд зам шалбаагтаад ч гэдэг юм уу. Ингээд өнөөдөр бид нар ингээд 20-нд хүн бүхэн гэртээ яг л энэ цонхоор хараад, яг л энэ нагшныг мэдрээд тэг тодорхой хэмжээнд ингээд зүрхсэтгэлд нь тэм нэг бяцхан гонёглол ч юм уу эсвэл ханаас ирсэн нэг тийм догдлол ч юм уу цалин байгаа байх гэж бодож тань. Тэгээд энэ байдал маань байгалийн энэ үзэгдэл маань гэсэн намайг тодорхой хэмжээнд энэ бичлэгийг хийхэд хүргэсэн байхаа. Миний сэтгэл гэсэн тодорхой хэмжээнд эмэрлээ. Тэгээд ер нь энэ суугийг нээж эхэлсэн цагаас хойш би та нарт өөрийнхөө уран бүтээлүүдээс сонсдог ном хэлбрээр уншиж өгч за дэлхийн бас уран зохиолуудаас сонирхуулж, уран зохиол ертөнцөөр аялуулж, их түүхээр аялуулах тийм боломжийг нээж өгье гэж бодож энэ сувгийг эхлүүлсэн. А гэхдээ бол бас тодорхой хэмжээнд энэ амьдралаас өөрийнхөө үтсэн, дуулсан, сонссон, мэдсэн, ухаарч ойлгосон гэдэг тэр бүх зүйлүүдэд тодорхой хэмжээнд бас чаддаг зүйлээ бусдад хилээд өгчих юмсан гэдэг тэр бодлын үднээс бас энэ влогийг сувг дээр эхлүүлж байгаа маа. Тэгээд одоохондоо сарагийн влог гэд нэрлэлчихье гэж бодож байна. Тэгээд энэ удаад би та нартай жоохон юуны тухай ярий гэж бодсон гэхээр өнөөдөр ерөөсөө бидний амьдралд үүсэж байгаа нэгэн нөхцөл байдлын талаар л ярих гэж атсан. Энэ бол бид нар одоо яг одоо дэлхийгээрээ карантин сууж байна. Тэгэхээр хүн төрөлхтний амьдралд тохиолдож байгаа энэ цар тахал гэдэг зүйл бидний амьдралд ямар өөрчлөлтийг авчрах юм бэ? Тахал гэж ер нь юу юм? Бидний энэ тахлын дараа бидний амьдрал яг яаж өөрчлөгдөх юм бэ? Бид юуг анхаарах ёстой юм бэ гэд олон зүйлийг бас эндээс уншиж сонссноо энэ карантинны туршид ойлгосноо ч юм уу, бодож сонссноо ч юм уу хуваалцах гэж энэ бичлэгийг хийж байгаа маа. Яг зөв тахал гэдэг үсэх юм бол бид нар хүн төрөлхтний амьдралын түүхийг эргээд л харах хэрэгтэй болно л да. Ерөөсөө хүн төрөлхтний амьдралд хүн төрөлхтнийг өвдөг дээр нь сөхрүүлж байсан, үргэлжлэж нухчин дарж байсан гурван хүчин зүйл байдаг юм байна л да. Энийний хамгийн ихнийх нь мэдээж өвчин завлан тий. А дараагийнх нь болохоор зэрэг хүнс тэжээлийн дутагдал, үсгэлэн гэж зүйл байсан байна. Энэ бүх цаг үеийн туршид бас л үсгэлэн завлан гэдэг зүйл хүн төрөлхтнийг улс орны гэр бүлийг нүүрлээд явж байсан байна. За хамгийн сүлжээх нь дайн тулаан. Мэдээж энэ маш их дайн тулааны энэ цаг үед бол маш олон гэр бүлүүд салж унчирч өөхөж урагдж дэлхийн үйл амьдралыг бол шал өөр тийш нь хандуулж байсан ийм цаг хугацаа дэлхийн түүхэнд байсан байна. Тэгэхээр өнөөдөр одоо 21-р зуунд амьдарч байгаа 21-р зууны иргэн дэлхийн ертөнц одоо ажил дүрийн иргэн гэдэг тэр 20-р зуунд өрнүүлж байсан тэр зүйлийг дуусгаад өнөөдөр технологийн иргэн, дижитал иргэнд ирчихсэн байгаа энэ цаг үед амьдарч байгаа. Тэр ихийг л бид нар хүний хувилан бий болгох боломжтой эд эрхтнийг нөхөн сэргээж эсвэл одоо орлуулсан тавих боломжтой ийм цаг үед амьдарч байгаа хэрнээ бид нар өнөөдөр энэ нэг вирус гэдэг зүйлийн өмнө хүн төрөлхтнөөрөө хүчин мөхсдөд түүний өмнө чухам яаж түүнийг ялан дийлэх вэ гэдэг дээр үжил бодлууд хуваагдаад дэлхийн ертөнцид өөр өөрийнхоороо янз бүрийн вакциныг үйлдвэрлээд хүмүүсийн тэрэнд ханд хандлагууд ч гэсэн өөр өөр байгаад байгаа. Энийг нэг үүмэнтэй самунтай ч юм шиг ийм цаг үед бид нар ингээ хорой цайд амьдарч байна л да. Тэгэд энд зүгээр бас нэг сонин зүйл ажиглагдаад байгаа. Одоо ингээд дэлхийн түүхэнд янз бүрийн цар тахлууд гарч байсан байна л да. Одоо тэр 1330-аад оны үед гэхэд гарч байсан тахлаар нийтдээ 200 гаруй мянган хүн өхөж өрөгдсөн ч гэдэг юм уу. Янз бүрийн ингээд үе цагуудад үечлэлтэй тахлууд гараад энэ ингээд хүн төрөлхтний амьдралд гамшигыг авчраад дундад зууны үед гэхэд тахлыг ерөөсөө энэ ямар нэгэн вирусээс болж энэ вирусын халдвараас болж хүмүүс тахал тусч байна гэдгийг ойлгоод үгүй ямар нэгэн одоо тэр хадвар барьсан үхэл ч юм уу те хурч ирээд хүмүүсийг үе олноор нь хомроглон устгаж байна гэдэг тэр сэтгэхүй дээр явдаг байсан тэр зүйлийг өнөөдөр бол бид нар энэ вирус гэдэг зүйл байдаг юм байна. Үүнийг одоо тодорхой хэмжээгээр вакцин гэдэг зүйлээр ангаан эдгэж болдго юм байна. Энэ бол ариун цэврийн байдлаас ч юм уу хувь хүний ухамсараас шалтгаалдаг юм байна гэдгийг мэддэг ийм 900-д ирчихсэн байгаа хэрнээл өнөөхөд тэр аюул маань тодорхой хэмжээнд мутацд ороод өөрчлөгдөд өнөөдрийн хүртэл хүн төрөлхтнийг ингээд заналхийлээд явж байгаа нь өнөөдөр бидний амьдралаас харагдаж байна л да. Тэгэхээр 100 жилийн өмнө яг Испани ханиад гэж гарч ирээд тухайн үед дэлхийн 1-р дайн болж байсан тэр үед гарсан. А энэ хаанаас гарсан гэхээр
цэргийн тэр одоо арын албанаас ч юм уу тодорхой хэмжээнд тэр галт огоо идэж исэн хоол хүнс гахаа дахианы махнаас гарсан гэд янз бүрийн ярианууд байдаг. Энэ Испан ханиад гэдэг зүйл яг төв тавтагдчих юм шиг 100 жилийн хугацаатай үргэлжилж байна л да. Тэгээ яаж ч юм ингэж нэрссэн гэхээр тухайн үед дэлхийн 1-р дайн өрнөж байсан учраас дайнд оролцож байгаа улс орнууд өөрсдийнхөө сул талыг харуулах гонт тулд тоо баримтаа нууж байсан өвчлөхийн тоог, үхэл ахлахын тоог нууж байсан. Харин ганцхан Испан улс яг бодтоор үнээр нь мэдээлж байсан учраас Испан ханиад гэж дэлхийн түүхэнд тэмдэглэгдэж үлдсэн юм байна. Тэгээ хамгийн үнэн дээр тоо гэж дэлхийн нийтэд авч үзэх юм бол бараг 50 сая хүн энэ Испан ханиадаар нас орсон гэдэг ийм тоо баримт байдаг юм байна л да. Гэхдээ энэ ханиадны нэрнээс хойш бас Испан ханиад гэдэг энэ нэрийг дэлхийн улс орнууд шүмжлэлтэй хандаад тухайн улс орны нэрээр ямар нэгэн ханиадыг цар тахлын вирусыг нэрлэхгүй байя гэдэг дээр тогтоод өнөөдөр 100 жилийн дараа тэр Хятадаас гарч байгаа Уханаас гарч байгаа энэ вирусыг Ухаан вирус гэж нэрлэх байсныг болоод одоо ковид ч гэдэг юм уу өөр ингэж нэр өгөөд явж байгаа ийм түүх давтагдаж байгаа юм байна. За дэлхийн 1-р дайнд дууслаа. Дэлхийн 1-р дайнд Герман улс маш их өр төлхөөр болж үлдлээ. Өрөөдүүлж чадахгүй Герман улс дэлхийн 2-р дайныг эхлүүллээ. Энэ одоо дэлхийн одоо өнгөрсөн зууны эхний 50 эхний хагасд нүрэлсэн энэ дэлхийн 1-2-р том дайны дараа ахаад л хүмүүс үсгэлэн зовлон гэдэг зүйл нуурлаж ирсэн. Ерөөсөө үүмэн самун гэдэг зүйл үргэлжид үсгэлэн гэдэг тэр дутуу гацуу гэдэг зүйлтэй хамт явж идэг юм байна гэдгийг өнөөдөр яг 100 жилийн дараах амьдрал дээрээс бид нар бас харж олж байгаа. Одоо жишээ нь ингээд коронавирус илрээд цар тахал нэмэгдээд ингээд карантин эхэлж байсан тэр үеүүдэд ерөөсөө зөвхөн бид нар биш шүү дээ. Бид нар зөвхөн дэлгүүрийн лангу хаослаагүй дэлхийн улс орн бүгдээрээ хоол хүнс тэр нойлын цаасаа хүртэл нөөцлөөд ингээд бүх нөгөө нэг эрэлт хэрэгцээний дутагдалд ордог тийм зайшгүй тийм давтамж байдаг юм байна л да. Тэр зэрэг хүн ерөөсөө амьд үлдэхийн тулд үлсэхгүй байх ёстой ч гэдэг юм уу. Амьд үлдэхийн тулд бусдаас тусахаар эрүүл байх ёстой ч гэдэг юм уу. Энэ нөгөө нэг үндсэн уугуул чанар нь яваад эхэлдэг тийм нөгөө хүний үндсэн чанар байдаг юм байна л да. Тэрнээс ас жаргал гэдэг зүйлийн төлөө явж байгаа нөгөө 21-р зуунд амьдарч байгаа бидний өнөөдрийн нөгөө нойлын цаас битгийхэл хүн төрөлхтний ирээдүйг тодорхойлох тэр шинжлэх ухааны технологийн дэвшил дижитал эрн рүү явж байгаа. Өнөөдөр Монгол цоож байгаад Америк нэгдсэн улсад лекц тавьж байгаа багшийн хувьд нойлын цаасны араас явна гэдэг бол үндсэндээ эний дэмтэй хэрэг боловч яг хүний уугуул чанарт байдаг зүйл маань энэ байдаг юм байна. А тэгэл цар тахал гэдэг энэ зүйлийн дараагаар юу өвчлөгддөг вэ? Одоо энэ өвчин завлан дайн самуу гэдэг энэ зүйлийн дараагаар бас ингэж шин зүйл бий болж эхэлдэг юм байна л да. Ер нь хүн төрөлхтний түүхийг харж байхад одоо өнгөрсөн зуунд болсон тэр дайн одоо дэлхийн 1-2-р том дайны дараа гэхэд улс орнууд бүтээн байгуулалтыг эхэлсэн байдаг. Бүтээн байгуулалт нийгмийн сайн сайхан хөгжил, хүн ардынхаа эрүүл мэндийг дээшлүүлэх, ерөөсөө улс орноо бац сууртай болгох, хүмүүст амьдрах итгэлийг нь хайрлах, одоо оршин байгаа тэр нөхцөлийг нь бүрдүүлэх, хоол хүнсээр хангах гэд. Энэ бол бүх улс орнд дэлхийн нийтэд маш идэвхтэйгээр өрнөж яддаг тийм зүйл байдаг юм байна л да. Тэгэхээр зэрэг ерөөсөө дайнд ажин ч юм уу тэр өсвөлэн зовлон хүнд бэрх цагийн дараа хүмүүс сайхан цагийг авчрахын төлөө өөрсдөө болоод ирээдүйн хойчтой сайхан цагийг авчрахын төлөө илүү их бүтээн байгуулалтыг бий болгодог тийм зүйл байдаг юм байна. Харин зөвөр өнгөрсөн зууны хувьд тэр аж үйлдвэрийн эрен байсан учраас аж үйлдвэрчид нэлээд эрчимтэй явагдаж одоо янз бүрийн төмөр зам, агарын замууд тавигдаж, ачаа тээвэр хөгжиж гэдэг юм уу. Одоо ингээд маш олон тал дээр ингээд өнгөрсөн зуунд аж үйлдвэрийн бүхэл салбарууд цэцэглэн хөгжиж байсан байна. Харин бид нар өнөөдөр аж үйлдвэрийн гэдэг тэр ерөнийг барчхаад өнөөдөр 21-р зуун буюу дижитал эрэн гэдэг зүйн энэ нэрэнд амьдарч байгаа. Тэгэхээр энэ дижитал эрэнд амьдарч байгаа захим технологийн үед амьдарч байгаа бидний хувьд энэ үмэн самууны дараа ч юм уу энэ тахал энэ өвчин завлан гайхамшигын дараа бидний амьдрал юу өөрчлөгдөж юм бэ гэдгийг бас бодмоор санагдаж байгаа юм л да. Мэдээж тодорхой хэмжээнд бид нар нөгөө байгаль орчныг харьлах эко байдалч гэдэг юм уу. За эсвэл одоо одоо тэр инженерчлэлийн олон зүйлүүдээр анхаарах ч гэдэг юм уу. Одоо ядаж л нөгөө батарей зай, нарны зай тэр бүхнийг яаж нөөцлөж хүндрэлтний амьдралд одоо идэвхтэй болгож болох вэ ч гэдэг юм уу. Ингээд тэр дижитал янз бүрийн зүйлүүд дээр бол бидний нөгөө нэг эрэл хайгуул, бидний нөгөө нэг тэр шин дэвшлүүд одоо маш олноор төрн гарах байх гэдэг тийм ихтгэл байгаа юм л да. Өнөөдөр бид нар ингээд хоронд байж
байгаа энэ цаг хугацаанд бол ер нь цахимаар бүх үйл ажиллагаа маш эрчимтэй явагдаад ер нь цахим гэдэг энэ зүйл чинь бол ерөөсөө бодит байдлаас ялгаагүй сургалт нь ч гэсэн цахимаар явагдаад болдго юм байна. За энэ худалдаан ч гэсэн энэ үйлдвэрлэл ч гэсэн ямар нэгэн зүйлийг цахимаар явуулж болдго юм байна гэдэг ийм ихтгэл үнэмшил дээр бол бид нар өнөөдөр ингээд тогтчихсон цаашдаа ч гэсэн ийм байдлаар байж болох юм байна гэдэг ийм цаг үе байна л да. Тэр хүн өглөө босоод гэрээсээ гараад ажил төрөлдөө яарад явдаг тэр өмнөх амьдрал маань өнөөдөр гэртээ суужгаад бид нар цахимаар ажиллая яаж болдог. Энэ нэг 50 амглан амьдрал руу шилжиж байгаа нэгтлийн сайхан үзүүлэлт байж болох юм л да. А гэхдээ энэ 20-р зэргийн үед бид нар яг юунд суралцах хэрэгтэй юм бэ гэдгийг бас л ингээд ярмаар санагдаад байгаа юм л да. Одоо жишээ нь ингээд ямарваа нэгэн цар тахал дайнд ажин үүмэн самууны дараа хүмүүс бие биенийг буруутгаж эхэлдэг юм байна л да. Тэр бүхэн ингээд улирч алга болсон ч улирч алга болохгүй ингээд үйл явц нь одоо мутацд ороод тавтагдаад байсан ч гэсэн ялгаагүй ингээд буруутныг хайж эхэлдэг. Тэгээ буруутныг хайх энэ явц маань одоо жишээ нь энгийнээр авч үзэх юм бол одоо вирусын тээж ирсэн тэр нэгэн хүнийг буруутгаад тэр хүн одоо өвчин зовлон тусаад ч юм уу гэр бүлэрээ вирусын халдвар авлаа гэхэд тэр вирус тээж авчирсан хүнийг буруутгадаг ч юм уу. Ингээд эндээс одоо найс нөхөд гэр бүл ахын дүүс аав ээжигээ хүртэл буруутгах тийм нөгөө нэг учир зүгээ олохгүй үүмэн самуун эхэлдэг юм байна л да. Тэгэхээр энэ зөвхөн одоо бидний өнөөдрийн ингээд өдөр тутамдаа харьцаж байгаа гэр бүл найз нөхдөөс халиад улс орны хувьд гарч ирдэг. Одоо жишээ нь өнөөдөр гэхдээ бид нар ингээд 20-цэр хийх хэстэй, хорих хэстэй ингээдсэл вирусын энэ тархалтыг багасгнаа гэж нэг талынх нь үзэл бодлоо хахад нөгөө талынх нь үзэл бодол энэ 20-цэр байхсгүй ма бидний ажил амьдрал энэ жижиг дунд үйлдвэр бүгд ингээд байхгүй боллоо шүү. Бид нар цааш энэ одоо тахлын дараа яаж амьдрах юм бэ? Бид нар ямар ч мөнгөгүй болдог гэдэг энэ үзэл бодлууд ингээ хоорондоо мөргөлдөж эхэлдэг. Энэ хоорондоо мөргөлдөж байгаа энэ үзэл бодлууд зөвхөн улс орноо тогтохгүй олон улс орнуудын хооронд дэлхийн улс үндэстнүүдийн хооронд хүртэл ингэж босч ирдэг том шалтгаан болдог юм байна л да. Тэгэхээр эндээс ямар нэгэн байдлаар ойлголцлын зөрчил, үл ойлголцлын маргаан гэдэг зүйл маань багасаа эхэлж томрон томорсоор магадгүй дараагийн нэг дайнд эхлэх тийм ихөөсөр байж ч болно. Тэгэхээр энэ бүхнээс бид нар яаж гарах юм бэ? Энэ бүхнээс за энийг одоо зөвхөн бид нар биш одоо тэр улс орнуудын том гүрний ерөнхийлөгч ч юм уу удирдах байгаа тэр хүмүүс ботгостой асуудал юм уу гэж хайж болно л доо. А гэтэл үгүй альва зүйл багаас эхэлдэг юм а гэдгийг би ойлгосон учраас хэлмээр санагдаж байгаа юм л доо. Одоо жишээ нь би өнөөдөр гэртээ энэ 20 цари үед гэртээ байж байхдаа би юу хийж болох вэ? Мэдээж хүн одоо ингээд зүгээр хэвтээд байхыг хүсэхгүй шүү дээ. Ямар нэгэн байдлаар өөрийгөө хөгжүүлээд ном уншаад кино үзээд өөр хөвгттэйгээ цагийг өнгөрөөгөөд ингээд байж байгаа хэлтэ. Тэгэхээр зэрэг энд бид нар яг энэ цаг үед бид нар юу гэлээ анхаарах ёстой юм бэ гэдэг тэр нэг асуултыг л хариулмаар санагдаж. Ер нь гол нь энэ бичлэгийг хийх үндсэн шалтгаан сэтэл маань тэр байсан юм аа. Бид нар өнөөдөр ингээд сайн өгөөлөө би бинийг ойлгохгүйгээс би бинийг үлэх хүлийн зөвшөөрснөөс болоод маргалдан үсдэг. Эндээс ингээд зөрчилдөөн үсэж энэ нь бослог тэмцэл болж энэ нь дайн самунд ийтэх бүх юмний эхлэл болтго юм аа. Тэр зэрэг ерөөсөөл энэ бүхний хамгийн гол би бинийг ойлгох зүйл нь хайр байдаг юм аа. Ерөөсөө энэ амьдралд аз жаргалыг юу мэдрүүлдэг юм бэ гэдэг тэр асуултууд ингээ маш олон янзар хуурад байдаг юм байна л да. Тэгэхээр аз жаргал гэдэг энэ аз жаргалын мэдрэмж их ч гэсэн авч үзэхэд маш яг л энэ хүн төрөлхтний төвхтэй холбоотой болоод ирж байгаа юм да. Бид нар өнөөдөр ингээд үлсэхгүй сайхан амьдарч байвал аз жаргал гэж өнгөрсөн зуунд тэр дайнд ажны үед бодож байсан. Эсвэл би ингээд амь нас маань эрүүл сарвал ингээд л байж байвал аз жаргал. Би өөхгүй хин нэг хүн ирээд намайг хороочихгүй байвал энэ аз жаргал гэдэг тэр аз жаргалын хэмжүүр байсан байна. Би өвдөхгүй бол аз жаргал. Би ерөөсөө өвдөд өвчихгүй бол аз жаргал юм а гэдэг тэр хэмжүүр цаашаа үргэлжилсэн байна ч гэдэг юм уу. Тэгвэл яг өнөөдрийн нөхцөл хүн төрөлхтний амьдралд тэр аз жаргал гэдэг зүйлийн хэмжүүр нь юу алчсан юм бэ гэд эргэцүүлээд бодохоор маш олон зүйл төр гарч ирдэг л дээ. Бид нар ингээд байгаагаасаа ханамж авч чадахгүй эргэн тойрноосоо аз жаргалыг мэдэрч чадахгүй мэдрэлээ ч гэсэн тэр нь утаан үргэлжлэхгүй байгаагийн учраас юу юм бэ гэж боддог аахгүй. Одоо жишээ нь ингээд зүгээр л Монгол гэрт дөрвөн хамтаа таван хамтаа гэрт өссөн Монгол хүн яагаад өнөөдөр 4-5 өрөө байртай олчоод сэтгэл нь ханахгүй яваад байна вэ? Өнөөдөр зүгээр л алхаж яваад л автобус унаагаар ажил төрлөө амжуулаад явдаг байсан тэр Монгол хүмүүс эсвэл морь унаад л явж байсан тэр хүмүүс өнөөдөр хідэн машин сольж унаад яагаад хүсэл шунал нь ханахгүй яагаад тэр аз жаргалын мэдрэмж нь ингээд байнга урт нь байж чадахгүй байна вэ? Үргэлжид яагаад илүү зориод байна вэ гэдэг
энэ асуултууд ч гэсэн ингээд цаашаа ургаж гарч ирж байгаа юм л та. Тэгэхээр бидний өнөөдрийн нөгөө нэг аз жаргалын гэдэг ойлголт маань өдрө ирэх тусам өөрчлөгдөд байгаа нь энэ цаг үе, дээрэс нь хүний насжилт, дээрэс нь одоо энэ техник технологийн хөгжил, дэвшилч гэдэг юм. Ерөөсөө хүний хүсэл гэдэг зүйл ерөөсөө ханшгүй байтгал юм байна л та. Тэгээд эрдэмтэд ямар судалгаа гаргасан гэхээр аз жаргал гэдэг тэр зүйл болвол юу байдггүй гэхээр чиний ингээд байж байгаа бүхий л байдал чи аз жаргалыг чамд мэдрүүлж чаддгүй юм аа. Чи зүгээр хүсээд аль зүйлийг хүсээд түүндээ хүрээд тэр агшиныг л чи аз жаргал гэж ойлгож болно. Энэ бол зүгээр аз жаргал гэдэг маань тодорхой хэмжээнд мэдрэмж өгдөг, биенд мэдрэгдэж байдаг зүйл байдаг юм аа гэдгийг дэвшүүлж тавиад байна л да. Магадгүй одоо ингэж уулын оргил руу гарах гэдэг тэр лөө зүтгээд одоо Эверестийн оргилд гарч эх орныхоо дуугийг мандуулах гэж явж байгаа тэр хүний хувьд тэр оргил дээр нь гараад тугаад барай зогсож байгаа тэр монгол улсчны аз жаргал тэнд ингэж хамгийн ихээр илэрч байгаа боловч за түүний дараа ч юм уу түүнээс одоо хэдэн жилийн дараа ч юм уу яг тэр аз жаргал нь хэвээр хадгалагдаж үлддэггүй яг ингэж хүний мөнхийн хувь байдаг юм байна л да. Тэр зэрэг тэр уулт руу авирахыг зорж байгаа ч юм уу тэр явцсан ч юм уу тэр хатуу бэрхийг туулж байгаа ч юм уу тухайн хүний өвд жаргалтай дурсамж болж үлдэх ч юм уу ийм байдлаар нүг бидний аз жаргал гэдэг хэмжүүр солигдоод байдаг. Тэгэхээр өнөөдөр ингээд ихэнх хүмүүсийн өвд ямар нэгэн байдлаар аз жаргал гэдэг зүйлийг мөнгөөр хэмжээд байдаг аахгүй юу? Бид ингээд мөнгөтэй байгаад л бид өнөөдөр хүснээ аваад бид өнөөдөр дэлгүүрийн лангуунаас эсвэл одоо хаанаас ч гэдгийг энэ баригдсан орон сууцны хороолуудаас эсвэл гадаад юм ямар нэгэн арлыг ингээд худалдаж авах юм бол би аз жаргалтай би ингээд үнэхээр бусдаас илүү сайхан болчихно гэдэг тэр мөрөөдөл маань яг үнэндээ аз жаргал мөн үү тэр мөнгө гэдэг зүйл тэр өнөөдрийн энэ бидний амьдралын утга учир мөн үү гэдэг дэр ингээд оюун ухаанд хүн бүхэн л ингээд эргэлзээ зогсчихсан байна л да. Тэгээ яг аз жаргал гэдэг энэ зүйлийг удаан байлгахын тулд тодорхой хэмжээнд хүмүүс ингээд мансуурах бодисыг хэрэгэлдэг ч юм уу, арх тамхиг хэрэгэлдэг ч юм уу, тэндээсээ кайф авдаг ч юм уу. Эсвэл одоо миний ярианы эхэнд ихэлсэн тэр өнөөдөр эм өдөр байна гэд эм ууса таашаал аваад бичлэг хийж байна ч гэдг юм уу те. Энэ маань ерөөсөө л аз жаргалын хэмжүүр мө юм уу гэдэг асуулт гарч ирнэ л те. Энэ ерөөсөө хүн төрөлхтний яг үндсэн түүхийнх нь гол утга учир нь байх гэж бодод байгаа мэл аз жаргалтай амьдралын төлөөх ярилхийлэл. Тэгэхээр өнөөдрийн аз жаргалтай амьдрал гэж юу юм бэ? А бид нар яг аз жаргал гэдэг зүйлийг юунаас олж авах хэрэгтэй юм бэ гэдэг асуулт ахаад гараад ирж байгаа. Өнөөдөр зүгээр өрнөөс дорноос өрн рүү хүлийн зөвшөөрөдөж байгаа энэ шашны олон урс болоод мэдээ шашны олон урс болоод чи сэтгэлийн амар амгалан аз жаргал хайр инэрлийг сурах хэвээр гэдгийг номлодог, сурталчилдаг тий чи бусдыг хайрлах хэвээр гэдгийг өгүүлж байдаг. Үнэхээр зөв амьдралыг л одоо бүх шашин өөрийнхөө урсгал замаар зөв амьдрах хэвээр юм а гэдгийг л хүн сургаж байдаг. Тийм урсгал чиглэлүүд байдаг байх гэж би анзаард гэм л да. За эдний дундаас дорн тахнаас өрн рүү илүү их хүлэн зөвшөөрөгдөж илүү их одоо хүмүүсийн эрэлхийлж сонирхон судалж байгаа шашин бол буддийн шашин гэж би харж байдаг л да. Өнөөдөр буддийн бурхан багш гэсэн нэгэнтэй 2500 жилийн тэртээ хэлсэн байдаг юм байлээ. Миний шашин умраас умр зөвхт илүү түгэн дэлгэрнэ гэж. Магадгүй өнөөдөр тэгээд аль тэр энэтхэгээс эхэлсэн шашин одоо төвдөөр дамжаад, хятадаар дамжаад, Монголд ирээд, Оросоор дамжаад, ингээс сүүлдээ одоо Европ руу ороод, Америк руу ороод ингээд явж байгаа нь бас өргөн дэлгэрч байгаа тэр бурхан багшийн одоо ред шидтэй үгнээс болсон байж болох юм. А буддийн шашин юуг номлодог вэ гэхээр ерөөсөө л аз жаргал гэдэг бол дотоод сэтгэлийн амар амгалан юм а гэдгийг л номлодог. Бид нар өнөөдөр ингээд бүх амьдралынхаа туршид хүрх гээд, тэмцэх гээд, одоо эсвэл би одоо хажуу айлынхаа дондгийг хараад энэ сайхан жип машин авчихад ч юм уу, энэ сайхан аз жаргалтай амьдраад эдний ихнэр нь ингээд үнтэй тансаг алмаз очир эрдэнэ зүгээд явж байна гэдгийг хараад би тэрэн шиг болохын төлөө тэмцээ, тэрэн шиг болоод надад аз жаргал гэдэг зүйл ирдэггүй юм байна гэдгийг ерөнхийдөө оюун ухаанд хүндрэлтэн ойлгочихлоо шүү дээ. Тэгэхээр зэрэг амар амгалан гэдэг зүйл, амар амгалан гэдэг зүйл юунаас үүдтэг юм бэ гэхээр хайраас үүддэг. Хайр гэдэг юунаас үүдтэг юм бэ гэхээр би бинийгээ чин сэтгэлээсээ ойлгох, чин сэтгэлийн хандлагаас үүддэг юм байна гэдгийг л энд харж байна л да. Тэгэд бид нар өнөөдөр ингээд тэр талын дараа гарч болох янз бүрийн гомын самун, талын дараа гарч болох тэр үл ойлголцол өнөөдөр гэр бүлийн эхнэр нөхрөөс эхлээд ахトゥ амраг садан улс үндэстэн цаашдаа дэлхийн ертөнцөөр үл ойлголцлын хоёр талд гарч зогсох вэ гэдэг тэр эмзэглэлийг хамгийн инженеэр дарж чадах хамгийн зөв зүйл бол аз жаргал, хайр. Тэр бусдыг хайрлах хайр. Энэ бусдыг хайрлах хайр маань гэхдээ бусдын үзэл бодлыг хүндэтгэх зүйлийг бас дагуулж байх хэрэгтэй юм аа гэж л би бодоод байгаа юм л да. Тэгэхэр зэрэг ерөөсөө л бидний амьдрал бол зовлонгоос цогтах. Зовлонгоос цогтах гэдэг маань л
тодорхой хэмжээнд сайхан амьдрал, аз жаргал руу тэмүүлэх гэдэг тэр зүйлэр хэмжигддэг юм байна. Тэгэхээр зовлон гэдэг зүйлийн бодиттой чанар нь юу гэдгийг ч юм уу? Эсвэл тэр зовлонгоос цутгах үндсэн гол зүйл нь сэтгэлийн амар амгалан байдаг юм уу ч гэдэг юм. Ингээд альва зүйлийг ингээд ухаарат бясалгаад бодоод байх тусам л тодорхой хэмжээнд нөгөө бүдний ухаан руу шилжээд байдаг юм болоо гэж анзаардагдтал та өнөөдөр тэгээд дэлхийн ертөнцийнээр амьдарч байгаа оюун ухаанд олон нэр дэмтэд шинжлэх ухааны одоо олон доктор профессоруд хүртэл бүдний шашин руу орчихсан байдаг ч гэдэг юм. Ингээд энэ бүхний амьдралын утга учирыг мөн чанарыг хайхаар зэрэгэл ерөөсөө л хайр амар амгалан байдал ин зүйл байдаг юм болоо. Тэгэхээр бид нар ингээд карантины хугацаанд, 20 цагийн хугацаанд гэртээ байж байхдаа үр хүүхдүүдтэйгээ хамт байхдаа бид нар хайр гэдэг зүйлийн үнэ цэнийг л хамгийн ихэнд ойлгох хэрэгтэй юм байна л гэж би танарт хэлэх гээд байгаа байхгүй юу. Өнөөдөр ингээд бид нар хүүхдүүдэд чи ингээд онц сурах хэрэгтэй, чи энэ цахим хичээлийг ойлгох хэрэгтэй, чи хараад чи танаа ингээд одоо тэр хичээлээ сайн ойлгосон байх, чи ингээд энд юу ч хийхгүй ингээд сууж байгаа, утсуугаа сууж байгаа юм уу те. Чи ингэснээрээ чи хичээлээсээ хоцорч байна. Ингээд байх юм бол чи яаж сайхан амьдрах юм? Ингээд байх юм бол чи яаж хүссэн байшин да, хүссэн машин авч амьдрах юм гэж ингэж хүүхдэд зэмлэн гэдэг бол өнөөдрийн нөхцөлд өнөөдөр тэр өнгөрсөн зууны аз жаргалын араас явж ирсэн тэр хүмүүсийн хүмүүстэй харьцуулах юм бол өнөөдөр бид технологийн хөгжил ярьчихсан аз жаргалын өөр хэмжүүрт амьдарч байгаа хүмүүсийн хувьд огт өөр утгагүй зангилт болж хувирч байгаа гэдгийг та нараас миний ярианаас тодорхой хэмжээнд ойлгох байх гэж бодож байна л та. Тэгэхээр гэртээ байж байгаа 20 цагийн энэ хугацаанд зүгээр л бибинийгээ хайрлцгаая. Үр хүүхдүүдтэй хайр гэдэг зүйл юу байдг юм бэ? Тэрний мөн чанарыг ойлголцгаая, хамт байцгаая, тэднийхээ сонсцгаая, хүнийг хайрлна гэдэг ямар гайхамшигтай сайхан байдаг тухай ярьцгаая. Хайрын мөн чанарыг үлгэрлэж аав ээжүүд нь үр хүүхдтэй харуулцгаая ч гэдэг юм уу. Ийм зүйлийг урайлмар санагдчих байгаа байхгүй юу? Бид нар өнөөдөр ингээл нийгмээр бухимдалтай байна л да. Ингээл альва нэгэн зүйлээс түрүү ярьсанчлан ингээл буруутан хайгаал те. Энэ ерөөсөө л бидний энэ цаар тахал нэмэгдсэн, ерөөсөө л энэ Монгол ардын намаас боллоо ч юм уу. 20 тавихгүй байснаас боллоо. Царан гэрэл сайд явснаас боллоо. Яваагүйгээс боллоо. Энэ бүх маргаанууд зүгээр л маргаан. Энэ бүхэн дээр бид нар зүгээр л нэгдэх, ойлголцох, би биендээ хүлээнцтэй хандах, за тэгээд иргэн тойрноо хайрлах энэ зүйлээс л эхлэх байх гэж бодож байна л да. Гэхдээ зөвхөн ингээд энэ бүхэн тахлын өмнө ч байсан, тавигдж лээсэн асуудал тахал болоод, өмнө самун болоод бүх зүйл ингээд ард үлдсэний дараа ч гэсэн тавигдах цорын ганц зүйл бол хайр юм а гэдгийг л би танарт хэлмээр санагдаад энэ бичлэгийг хийсэн юм а. Тэгээд ерөөсөө л хайр гэдэг чинь ямар гоё гэдэг юм бэ? Хайр гэдэг бол ерөөсөө хүнийг усалж ургуулж яадаг, цэцгийг ургуулдаг ус шиг хайр гэдэг зүйл тийм л одоо үн цэнтэй хүнийг гоё далавчтай болж нисгэдэг, эсвэл усалж ургуулж гоё цэцгэлүүлдэг тийм л зүйл байдаг л да. Тэгэхээр зэрэг энэ зүрхэндээ та нар энэ хугацаанд ингээ хүүхдтэй хайрын мөн чанарыг ойлгуулад хайрын тухай янз бүрийн ном зохиол уншиж өгөөд ч юм уу, хайрын тухай үлгэрлэн яриад ингээд явах юм бол тэр хүүхэд өнөөдөр мөнгө гэдэг надад аз жаргал авчрах юм байна гэдэг ойлголтоосоо илүү хайр гэдэг надад аз жаргал авчрах юм байна гэдэг тэр ойлголтын дээр тогтоод л танаа хүүхэд энэ 20 цагийн хугацааг өнгөрөөж явах юм бол та хүүхдтэй хамгийн зөв хөрөнгө оруулалтыг хийчихжээ л гэж би хэлмээр санагдаад байна л да. Тэгээд үнэхээр зөв байх. Энэ бол зөв байх ёстой зүйл байхгүй юу? Өнөөдөр хүүхдтэйгээ ингээл хүүхдийнхээ аажууд бид нар ингээл хүм болоод хайжууд байгаа хүний сайхан амьдрал татаархаад хорсоол ингээл ярьж байгаа энэ нөхцөлд өссөн хүүхэд бол үнэхээр аз жаргалыг ойлгохгүй. Таны ярьж байгаа та өөрөө ч өнөөдөр хүсээд тэр хідэн өрөө хідэн давхар харштай амьдраад олохгүй байгаа тэр аз жаргалыг танаа хүүхэд энэ дэлхийн ертөнцийг эзэгнээч олохгүй. Тэр зэрэг энэ үнэхээр тэр мөнгө гэдэг зүйл тэр аз жаргалын араас явж байгаа тэр зүйл маань хуурм өмн чанар юм байна гэдгийг ойлгож хамгийн бодтой үнэн орших хайр гэдэг зүйлийг л бибиэндээ ургуулж 20 цагийн энэ өдрүүдийг хайр гэдэг зүйлээр туулцгаая гэж хэлмээр байна. Тэгэд ер нь бол надад ингээд ярах сэдвүүд зөндөл байна л да. Энэ ном зохиол бичиж байгаагийн хувьд ч одоо хүний хань болоод амьдарч байгаагийн хувьд ч одоо 40 гаруй 50-аад насыг наслаад эмэгтэй хүн болоод энэ орчлон туурж аваагүй үуч гэдэг юм уу. Залуус өнөртэй хэлэх олон зүйлүүд байдаг. Миний хувьд ээж эгч найз шиг гэдэг ном биччихсэн. Тэгэд энд бол бас яг ээж шиг, нэгч шиг, найз шиг ингээд туслаад зөвлөгөө өгчих тийм сэдвүүдийг оруулад бодиттой амьдралд маань тохиолж исэн жишээнүүд дээр ингээд ном бичээд хүргэжсэн. Тэрний тухай үед бас нэлийн хүмүүс аваад л дуусчихсан тийм зүйл байгаа л да. Яг тэрэн шиг би бас энэ совгата тэгм таны яг ээж шигч ч юм уу, ихч шигч ч юм уу, найз шигч ч юм уу татан туслах байгаад ямар нэгэн тэр олохгүй байгаа асуулт дээр чинь хариу хамт ирэл хийлэх тэрэнд хариулах ямар нэгэн хөтөч болох тийм зөвл маань энэ сувгаар дамжиж танарт хүрч байгаа юм бол баярлалаа. Тэгээд хэрвээ танарт ингэж асуухыг хүсэж байгаа
намайг ямар нэгэн байдлаар хариулаасаа гэж хүсэж байгаа зүйл ахын бол энэ бичлэгний дор тодорхой хэмжээнд комента үлдээгээрэй гэж хүсмээр байна. За тэгээд энэ бичлэгийг үзэж байгаа хүмүүст хандаж хэлэхэд би бас мэрэгжлийнхаа дагуурч гэж хэлж болно. А нөгөө талаар бол одоо бичих хур чадвар гэдэг зүйл хүн бүхэнд л хэрэгтэй байгаа юм л та. Тэгэхээр өнөөдөр би нэг ном бичих тухай сургалтыг 5 сарын 1-ээс эхлүүлэх гээд төлөвлөд явж байгаа л та. Тэгээд энэ тухай мэдээллийг авахыг хүсэх юм бол бас миний Facebook хаяг руу Бямбас Арантия гэдэг хаяг байгаа. За мөн Гандаа Медиа гэдэг надтай хамтарч зохион байгуулж байгаа төрөмс байгууллага байгаа. Тэдний одоо сошиал хаягаас орж авч болно. Тэгээд ном бичгээр төлөвлөж байгаа. Ямар нэгэн байдлаар өөрийнхөө мэддэг чаддаг зүйлийг мэрэгжлийнхаа дагуурч байна уу? Хуваалцахыг хүсэж байгаа. Эсвэл удам содрынхаа тэр үх түүхийг ном болгон үлдээхийг хүсэж байгаа. Эсвэл гадаад хэлээс ном орчуулахыг хүсэж байгаа. Уран зохиолын ном бичгийг хүсэж байгаа. Хэн бүхэнд нээлттэй нэг юм цөөн үний өрөөнд явах сургалтыг бас зохион байгуулах гэж бага ойрын үеийн төлөвлөгөө маань. А тэгээд та нартайгаа бас үнэхээр та нар энэ бичлэг ингээд үзээд цааш нь үзхийг хүсэж байх юм бол тэр лайк гэдэг зүйлээ яагаад, шеэр гэдэг зүйлээ яагаад. Энэ YouTube дээр ч нөгөө subscribe гэж байгаа тийм subscribe гэдэг зүйл маань дарчих юм бол улаанаар биччихсэн байгаа тийм бүгдээрээ мэдчихэж байгаа. Миний бичлэг танд хүрнэ. Та ингээд YouTube ингээд үзэж байхад миний шинэ бичлэгүүд хажуугаар нь хажууд нь аа хонхыг дарчих юм бол миний ерөөсөө шинээр орсон бичлэг тэр чигээрээ шууд танд notification болж утсанд чинь очих тийм боломжийг бүрдүүлж яадаг юм байлээ. Тэгээд надтай үнэхээр хамт байхыг хүсээд миний энэ орчлонгоос мэдэрч дуулсныг хуваалцахыг хүсээд байгаа хүмүүс бол энэ subscribe дарж хонхыг нь дараад бас like share хийгээрэй гэж би танараас хүсэж байна. Тэгээд ерөөсөө энэ хорвооч нь сурж бардаггүй юм байна л та. Ухаарч таньж дуустдаггүй. Ерөөсөө ном гэдэг зүйл ч гэсэн ялгаагүй шүү дээ. Хүн өөрөө ингээд сурч мэдсэнийг яг тэр чигт нь аваад дуусчих биш. Дараа үеийнхэнда үлдээх гэсэн дараа үеийнхэндээ үлгэрлэх гэсэн эндээс миний энэ хугацаанд ингэ зовж алсан юм ийм дараа үеийнхэн маань энээс байх хугацаанд энийг уншаад ойлгоод мэдчихээсээ тэрнээс цааш яваасаа гэдэг хүн төрөлхтний хүсэл тэмүүлэл дээр л ном гэдэг зүйл үүсч би болсон. Тэгээд мичс ялгаагүй энэ уран зохиолын номыг тодорхой хэмжээнд тэгжэл бичиж байгаа юм чинь. Тэгэхээр зэрэг яг би энэ амьдралаас олж мэдсэн, сонсож дуулсан. За энийг л би залуус өнөртөө хэлээд өгчих юмсан да. Тэгвэл над шиг ингэж энийг ойлгохт л ийм урт хугацааг туулахгүй байгаасаа гэдэг тэр зүйлүүд бол зөндөө байна. Тэгэхээр миний савгийг талан үздэг залуус дүүнэр маань за тэр энэ савгт хамт байдаг одоо үе тэнгийнхэн маань шалгаагүй хамтууд маань шалгаагүй юуг олж мэдхийг хүсэж байна юуны тухай мэдээлэл авахыг хүсэж байна түүнийг бас комент хэсэгт бичээрэй. Тэгэд эмээ өдөр зориг орсон дээр энэ бичлэгийг хийлээ. Тэгэд та нар зориг өгөх юм бол би цааш нь үргэлжлүүлэх болноо. За энэ удаад хамт байсанд баярлалаа.